Манай жолооч юм л дээ. Тэгээ би бас их тагж байна. Тэгээд ингэ өмнөлгэрийн төхөөр манай авч угаасаа энэ аймгийн өмнөлгөр төрсөн юм байна. Өмнөлгэрийн төхөөр явж исэн чинь замаас гараад нэлээд дагснаа. Яасан ч яхтар санадгийн нэг овертэй нэг хэсэг чулууны дэрэг дэрэг буугаа тэгээд аавих нь одоо 60 нэлээд гаруй жилийн өмнө тоглож өссөн чулуу нутаг гэд энэ тухай их сайхан ярьж дурсаж хөөрмжсэн. Ер нь тэгээд ингэ бодохлоор бол хүн хажуугаар нөхөд өнгөрөхдөө нэг хэдэн чулуу байна гэж хардаг байх. Яг аавын манай хэвчлэн өхлөвтөн төөх хүүхэд нас тэр үеийн ахуй амьдралыг бодогдуу санагдуулсан юм. Сайхан дурсан жүлдээсэн чулуу байсан юм билээ. Ingat tanah untuk kau, ngurut.